үндсэн чиглэл дээр бид нар бас нэг зүйлийг анхаарахгүй болохгүй нэ гэж. Энэ өмнөх их хурлуудаас энэ их хурл бас нэг муудад байгаа тал нь юу вэ гэхээр иймэрхүү асуудал дээр энэ жилийн хөрөнгө оруулалтын ажлын гүйцэтгэл, үндсэн чиглэлийн гүйцэтгэл энэ төр юусан анхаарахгүй нэ. Өмнөх их хурлууд ч бас ийм байгаагүй шүү дээ. Би одоо яамд ажиллаж ирсэн шаарддаг биелэлт нь тийм байна гэд ингээд нэлийн асуудлыг хөндрүүлж үздэг юм биш. Саяхан үндсэн чиглэлийн гүйцэтгэл хэлцэхэд ерөөсөө 2-3 гиш асууж шээ. Тэгээ одоо ингээ үндсэн чиглэлэхэд бараг байхгүй ч. Тэгээ эн чинь төлөвлөгөө л гэж би ойлгоод байгаа шүү дээ. Одоо нөгөө засгийн газрын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлөвлөгөө. А гэтэл төлөвлөгөөгөө бид нэр ингэж хариуцлахгүй хамдаад ахаар чинь гүйцэтгэл нь ямар үр дүнтэй байх нь бас тодорхой л гэж би ойлгоод байгаа. Тийм учраас би энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрийн биелэлт юу н хэдэн хувьтай байна. За энэ үндсэн чиглэл батлагдсанаар хэдэн хувьтай болох юм? Энэ улс төрийн амлалтууд нь ер нь хэр биелэлтэд гарах юм? Би ирэх сонгуулийг бол энэ сонгуулийн амлалтыг дүгнэх сонгуул болгоё гэж ингэж бодож байгаа. Би бүх талаас нь ингэж хаарна. Нэг удаа бид нар хариуцлагатай хандах хэрэгтэй. Улс төрийн амлалтын шоугаар сонгуул хийдгээ бид нар зогсоох хэрэгтэй. Тэгчээ энэ үндсэн чиглэл дээр нөгөө амлсан зүйлүүдийг харахаар байдаггүй. Одоо нэг үлэг болсныг хэд юм байна. Тэр баг нуурын оюутны хотхон барьж барин л гэж байгаа. Алтан болго цагаан нуурын чөлөө төс барин л гэж байгаа. Байнгал байж. Энэ үнэхээр одоо энэ эдийн засгийн хямралтаа цалингаа тавьж чадахгүй хөрөнгө оруулалтын санхүүжил зогссон байгаа үед энэ хэр үнэмшилтэй байх вэ 16 онд? Энэ асуудлууд дээр надад нэг яг холбогдох яамдууд нь байна. Тэр 2-5 тонн сүү боловсруулдаг цэгүүдийг хаан бүх аймагт юм уу? Тэр цагаан хувьсгалаа бид нэр хийх хэрэгтэй. Тэр л бидний ирээдүйд бас нэг валютын нийлэн тогтвортой орлого бий болгодог ийм их үсэр болох байх гэж би бодод байна. Тэгээ энэ үндсэн чиглэлийн биелэлтүүдийн талаар сая миний асуусан зүйлүүдээр бүр тодорхой хариулъя. Засгийн газрын мөрийн хөтөлбөрийн биелэлт яг тэдэн хувьтай байна. Энэ яснаар тэдэн хувьтай болно. Энэ баг нуурын оюутны хотхон алтан булгын цагаан нуурын чөлөө төсүүд бол тэдэн хувьтай ажиллана гүйцэтгэнэ. Аль эсвэл ашиглалтанд ор дуусна гэх юм уу? Энэ оюутны хотхны талаар 2006-7 онд бид нар бас тодорхой 800 сая төгрөгөөр зураг төсвийг хийлгэсэн шүү. Тэрийг одоо хэн нь ичсэн юм гэдэггүй. Тэр үед 800 сая гэдэг чинь их мөнгө шүү. Зураг төсөв байхгүй одоо. Энэ налах ярмаг хавьд хийнэ гэсэн тэгэл байхгүй. 800 сая төгрөг. Тэрнгээр би тухайн үедээ одоо 2 оюутны байр барьна гэж ингэж оруулж ирсэн мөнгө шүү. Тэгтэл их хурл дээр орж ирэл зураг төсвийн мөнгө болж хувраал. Өнөөдөр зураг төсөв нь байхгүй. Тэгээ одоо баг нуурлуу шилжчихсэн бас байх. Тэгээ энэ асуудлын төр дээр бүр нэг тодорхой хариулт авъя. Хизээ хэрэгч хэдий. Энэ оюутны асуудлаас чи одоо ингээд хотхон барьна гэснээр болоод энэ оюутны байруудаа ирээдүйн энэ одоо бас улс орны авч явах хүмүүсд чинь тэр дотор байр маш хүнд байгаа юм билээ шүү дээ. Тэгээ энэ чиглэлийн юм нь болохоор эдрээс болоо зогсчиход байгаа. Баг нуур барьна гэд ингээд зогсчиход байгаа. Тэгэхээр энэ нэг ажил садаа болсон энэ төсөл нэг бодвол зогсоогоод энэ одоо байгаа юмнуудаа сайжруулад тэгээд дараа нь хотоос гарахаар тэр одоо залуу гэр бүлийн байдаг юм уу орлог багтаа иргэдийн байр л болоод явна гэж энэ чиглэл дээр би нэг тодорхой хариулт авъя. Сур дарга хариулъя. Бенга орон дарга. За давасрын гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр тэр одоо тодорхой салбарын яамтай холбоотой тэр оюутны хотхон татуур байр энтэр гэсэн холбоотой асуудлууд бол манай байнгын хорон дээр яригдаагүй. А зүгээр эхний асуултанд хариулахад бид бол бас энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрийг өөрөөр хэлбэл хэрэгжүүлэх жил жилийн төлөвлөгөө гэж ойлгож байгаа таны саналтай бол санал нэг байна. А зүгээр энэ Улсын хурлын тогтоол Монгол Улсын эдийн засгийн нийгмийг 2016 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийг батлах тухай гэсэн энэ тогтоолдоо бид бас 3, 4, 5 гэсэн заалтуудыг нэмж оруулад за энэн дээр нь бол бас нэлээд тодорхой болгох өөрөөр хэлбэл
төрийн байгуулалтын байнгын хорооны одоо дарга байнгын хороонд даалгасан эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлийг боловсруулах хэрэгжилтийг дүнхтэй засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр төсөв хөрөнгө оруулалтын төлөвлөлтөд уялдуулан эрх зүйн зохицуулалтыг боловсруулах болох чиглэлээр бол холбогдох хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах тухай төслийг боловсруулахыг бол даалгасан байгаа. За мөн одоо дараагийн тэр дөрөвдүгээр заалтандаа бол бид бас энэ үндсэн чиглэлийн биелэлтэнд гүйцэтгэлийн аудит хийхдээ төрийн аудитын тухай хуулийн 3-р зүйлийн 3-1 хэсэг заасан зарчмыг өнтлөөд биелэлтийг албан тушаалтны үүрэг хариуцлагатай холбон дүгнж байхыг аудитын газар тууд үүрэг болгосон заалт оруулсан. За түүнээс гадна бол 5-р заалтандаа бид бас засгийн газарт өөрөөр хэлбэл Монгол Улсын эдийн засгийн нийгмийг 2016 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийг батлсандаа холбогдуулан одоо 3 арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг заасан. Үүнд нь бол тухайн жилд хэрэгжих боломж бодит байдлыг харгалзан зорилт арга хэмжээ бүрийн хөрөнгө төвшин түүний биелэлтийг дүгнэх шалгуур үзүүлэлтүүдийг бол тодорхой болгох, за үргэлжлүүлэн санхүүжүүлэх зорилт арга хэмжээнд чаардагд хөрөнгө санхүүгийн хэсгүүдийг дараагийн жилийн төсөв тусгаж яхаар заасан. За энэ 5-2-т нь бол үндсэн чиглэлийн хэрэгжилтийн явцад тавих дотоодын байнгын хяналтыг сайжруулах бодлогын баримтчин хэрэгжилтэнд хяналт шинжилгээ үнэлгээ хийх засгийн газрын байгууллагуудын чадхыг сайжруулах арга хэмжээ авах, за мөн одоо төрийн байгууллагуудын ажлын хариуцлагыг дээшлүүлэх төрийн албаны шат бүрт ажлын гүйцэтгэл үр дүн тогтмол үнэлдэг тогтолцоог бий болгох гэсэн энэ заалтуудыг оруулж өгсөн юм байгаа. Тэгэхээр энэ асуудал бол даваа сүрэн гишүүн таны одоо хэлж байгаа тэр нэгдүгээр өөрөөр хэлбэл энэ төлөвлөгөөгөө боловсруулж батлуулахтаа ч гэсэн хэрэгжүүлэх явцтай ч гэсэн тодорхой эзэнтэй мөн одоо засгийн газрын гишүүд холбогдох төрийн захиргааны байгууллагуудад энэний биелэлтэд холбогдуулж ажлын хариуцлага тооцдог эзэмжүүлэх энэ асуудлыг бол бүрэн одоо байнгын хорон дээр хэлцэх явцад гишүүдийн санал санаачилгуудаар ажлын эсхийн саналаар ийм зүйл заалтуудыг оруулсан болно. Баярлалаа. Тодруулъя. Жохон дутуулъя. Энэ үндсэн чиглэл дээр бид нэг их хандаад яж болохгүй. Тэр алтан бодлог цагаан нуур энтрийн чөлөө төсөө тэр сүүний талаар би асуусан шүү дээ. Энэ сайд нэр оролцуулж юм ерөө шүү дээ. Би нэг эцсийн хэлцүүлэг дээр бас энэ нэгэн тодорхой болгох юм болов уу гэсэн чинь ерөөсө асуултгүй тэрийг ажлын хэсэг гаргаж ярихчгүй ингээд явчлаа шүү. Тийм учраас би дахин дахин асуугаад байна л дээ. Тэгээ үнийн дүн байхгүй, хэрэгжилтийн одоо хувь хэмжээ байхгүй, эхлэх гээд байгаа юм уу, дуусгах гээд байгаа юм уу тодорхойгүй байгаад байгаа байхгүй. Тийм учраас төлөвлөгөө чинь жоохон тодорхойтой байх юм бол таны сая яриад байгаа хариуцлагыг тооцч болно. А тэрнээс биш огт тодорхойгүй ингээд нэр тавьчихсан дүн байхгүй, ажлын гүйцэтгэлийн хувь хэмжээ байхгүй болохоор яаж хариуцлагын тухай эргээд ярих юм бэ? Зүгээр л нэр байна шүү дээ. Тийм учраас би энэ дээр энэ сайд нэрээ оролцуулаад сая миний тэр оюутны хотхон чөлөө төсөүдийн тал хөдөөж чихэн тэр сүүсэн бүтээгдэхүүнээр би тодорхой бүр асууя. Асуултанд хариулт авъя. Өөрөө энэ хилцүүлгийн шатан зөвхөн байнгын орноос асуух хэрэгтэй юм байна. Хилцэх эсэх одоо анхны хилцүүлэг тэн дээр засгийн газрын гишүүд 100% байж хариулдаг үүрэгтэй. Одоо тэр шат өнгөрсөн байна даваасрын гишүүнээ. Төрүүлчийн хоёр хилцүүлэг дээр өөрөө хаана байсан? Чуулган дээр байсан юм уу?